Коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх арга хэмжээний хүрээнд Дорнтой аймаг ачаа тээврийн үйл ажиллагаанд хяналт тавих 5 ажлын хэсгийг байгуулан ажиллаж байна. За үүнд хүнсний тээвэр, карго, им эмнэлгийн хэрэгсэл, барилгын материалын тээвэр, уул уурхайн ачаа сэлбэх хэрэгсэл, захилгаан барааны тээвэр болон буйны ажилд хяналт тавих ажлын хэсгүүд 3-р сарын 29-ноос өдөр бүр хяналт тавьж байна. За эдгээр ажлын хэсгүүд халдвартай бүсэс орж ирж байгаа ачаа тээврийн хэрэгслийг Баянтмөнгийн постн дээрээс тосч аваад ачаа барааг нариутгах, буулгах, жолооч нарыг нь тусгаарлах, буйны ажилд ирсэн иргэдийг хаягийн дагуу хөргөж, багийн ажлын албаны хяналтанд шилжүүлэх зэрэгээр ажиллаж байна. Ер нь бол яг бидний одоо хяналт тавьж байгаа гол зорилго нь бол орон нутгаас халдвар одоо жолооч нараас үүдсэн халдвар орж ирэхээс урьдчилан сэргийлт юм арга хэмжээ тавьж байгаа. Ер нь ачаа буулгах зарчмууд бол үндсэндээ 5 ажлын хэсгүүд бол Баянтмөнгийн гүрээр орж ирж байгаа. Нийт одоо ачаа тээврийн хэрэгслийг бол одоо Баянтмөнгөөс тосч аваад энд одоо аймгийн төвдөр тухайн одоо гэрээ уус аж ахуйн нэгжийн гашаанд буулгаад буцаж одоо 24 цагтаа багтаж гарах үйл ажиллагаанд хяналт тавьж байгаа. Мөн гэрийн тусгаарлалтанд одоо шилжих буюу одоо орон нутгийн жолооч ирээд 7 хоног гэртээ тусгаарлагдахаар бол одоо тусгаарлалтын машинаар орон гэрт нь хөргөж өгөх эсвэл тусгаарлах нь одоо сод дулаан буудал гэдэг буудлуудад одоо 7 хоног тусгаарлаад давтан шинжилгээг аваад Улаанбаатарт буцаах үйлсээ явуулж байгаа. Халдвар тээвсээс ирж байгаа иргэд жолооч нар тавих хяналтыг өндөржүүлэн ажилласнаас хойш 300 гаруй тээврийн хэрэгсэл Дорнтой аймагт нэвтэрчээ. За тэдгээр иргэдийн хяналтанд авч бусад иргэдтэй хавдл үүсгэхгүй байх 7 хоногийн тусгаарлалтыг ягшлан мөрдүүлэхэд анхаарч байна. Инснээр аймаг дотор халдвар алдахгүй байх, халдвар авсан иргэн ирсэн бол нэмж тархахгүй байх боломжтой гэж үзэж байна.